Удахгүй гэрлэлээ. Албан тушаалд дагавар хүмүүс 2 2 мянгыг л хийхэд болно. Бэлэн мөнгө байхгүй. Одоо чи ямар үе билээ дээ? Шилжүүлчихээ. Намайг хэн болохыг мэдэх үү? Тоглоод байгаа юм уу? Би яагаад мэдэх ёстой гэж. Хэн гэдгийг минь ч мэдэхгүй. Тэгээд ямар мөнгө нэхэд байгаа юм бэ надаас? Тийм шүү дээ. Хөөе, шинэ ажилтангаа сэтгэлийн бэлэг төдий штэ, сүртэй юм биш. Шинэ дарга ирж байна. Оо, цагаа боллоо. Дарга чинь шинэ юм байна. Тэрнээс бас сэтгэлийн бэлэг авахгүй юу да. Зэв хүрчлээ. Аа? 2000-ад оныхан ийм бардам штт. Яах вэ, чи ингэж л бай. Жан ши, чи дарга тараагүй байхад хэн чамайг яв гэсэн юм бэ? Аа? Ажлын цаг дуусчихлаа. Илүү цаг гэж мэдэхгүй юу? Ажил тарчхаад байна штэ. Илүү цагаар ажиллахгүй яах гэсэн чи? Энээс илүү чухал чамд юу байгаа? Хөдөлмөрийн хууль. За, тэгвэл явлаа. Байз. Явхаас өмнө энэ хог асгаадах. Тэгье. Жааши, чи өвчтэй юм уу? Яаж байна? Асгах үсттэй. Үгүй мүү? Муу дарга, таныг ажил ихтэй ядарч байгаа болохоор бүгдийг илүү цагаар сууж хичээж байна. Гэтэл энэ Жан шичийг хар даа, эсэргүүцээ зогсохгүй намайг хүртэл доромжиллоо. Чан Шичигийн шууд нэвтрүүлгийн тайлантай танилцлаа. Сайн болсон байна. Компанийн бүтээмж өндөртэй ажилтнуудыг дэмжинэ. Болно. Дарга нэгэнт Жан шичийг сайн гэж байгаа бол маргаашийн шууд нэвтрүүлгийг чи хөтлөөрэй. Цаг давчуул юм. Чан Шичи, чи чадах уу? Юу? Миний үгийн санд угаасаа байдгүй юм. Чадахгүй гэдэг үг. Скриптээ хүртэл гаргачихна гэж бодсонгүй шүү. Холбоос руу ор. Шичи. Шичи. Скрипт хэн орчих вэ? Юу болов? Жан шичи, шууд дамжуулалт эхэллээ. Одоо чи юу урсан барьсан гээд байгаа юм бэ? Ер нь чи бичээгүй юм биш үү? Бидний үеийнхэн угаасаа хариуцлагагүй. Ийм хүн манай компанийг хөөдөх л байх. Эхлэх цаг болчихлоо. 5 4 3 гоё юм болно доо. 2 1. Октопусгүйчүүд Кейсийн хөгшрөлтийн эсрэг алдарт улаан багц ирсэн шүү. 20 жилийн түүхтэй дотоодын бүтээгдэхүүн эмзэг арьсанд ч санаа зоволтгүй хэрэглэж болно. Нэг түрхэт дээр арьсны гүнд шингэж чийгшүүлнэ. Хөгшрөлтөөс сэргийлмээр байвал энэхүү бүтээгдэхүүнийг авахад л хангалттай. Яг одоо TikTok-ийн нэртэй брэнд 7 хоног арга хэмжээнд оролцоорой. Хямдралын хугацаа хязгаартай шүү. Яаралжлан холбоос дээр дараарай. Анхны дамжуулалт нь үсттэй. Ямар тод, ямар хурдан юм бэ? Скрипт ч харахгүй алдартай хөтлөгч болох хүн байна да. Өнөөдөр чамд ямар азан таарсныг мэдэхгүй. Үнэхээр богино хугацаанд бүтээгдэхүүний танилцуулгыг цээжилчихсэн байна. Ёстой уучлаарай. Энэ аз биш шүү. Чадвар гэдгийг. Би радио телевизийн хөтлөгчийн үнэмлэхтэй. Скрипт суулгах нь суурь чадвар юм байгаа. Жан ши чи өнөөдөр чи анхаарлын төвд орсон байж болно. Гэхдээ амлая, надтай цүргэлдвэл энд удаан оршин тогтнож чадахгүй шүү. Чамд туслах хэн ч байхгүй. Жан ши чи чамтай ярьж байна. Дуугарлаа хөөе. Муу дарга, яг таарлаа. Намайг замдаа буулгаад өгч болох уу? Урд суудалд эхнэр минь сууж болно. Эхнэрээ, муу дарга, та хэзээ гэрлэчихсэн? Чамд ямар хамаатай? Маргааш битгий ир. Ажлын туршлагатаа бардаж шинэ ажилтнуудыг дээрлэдэг. Чам шиг ийм хүн компанид хэрэггүй. Муу дарга, би компанид олон удаан ашиг оруулсан. Ийм жижиг хэрэгээс хойш намайг халж болохгүй штэ. Чи миний эхнэрийг гомдоосон. Энэ жижиг хэрэг биш шүү. Шичи. Суугаарай. Энд удаан оршин тогтнохгүй хүн нь чи байж. Муу дарга, би тайлбарлая. Муу дарга. Жан шичи. Жан шичи. Хоёулаа дуусаагүй шүү.